가게로 들어. 太刀を抜き! 太刀が逆挑! ビドノー! Ben hava sarvat bensin. Bitti kota sakin karşıydık. Сом шогнох шиг болсон. Юм алга та. Юуш биш бай гэж. Hip.
Тэд харваач вэ? Ой, өнөө гих чи хардаа. Чи бари. Энэ өвсөн дундад байгаа.
хүм сүм тавлаа. Бидэнд зөв дайрч байна. Тэр би гадгүй. Очиж барь бид чадна. Хараа дүүж байна. Ийваас атчихлаа. Ямар нэг юм харуу юм явчихж гэхдээ болгоомжтой ахиад учруул үхтэл болгоноо. Закрой! Алдчих та! Бүрдэн тоодорч нь огтлоно! Үгүй! Thank you.
Барчла. Энэ үнэг эснэг өлөх ёстой. Өнөөх их ч хардаа. Энэ үхчихээ. タッチを抜き! Ah!
Merci fürs Zuschauen und see you next time.